Өнөөдөр ханшны гэж байгаа энэ сайхан өдөр бүх дүүнэрийнхээ хамт арай бол бурхны сүм буюу одоо сүүлд чи ярьдгаар одоо гүнжин сүмдэр ингээд ирчихсэн байна. Их сайхан байна. Бүх дүүнэртэйгээ хамт ингээд явж сайхан сэлгэлээд агаарлаад буян үйлдээд залбирч шүсгэлээд арч хүзээ угуулад идэ бодгоо өргөөд одоо миний ард байгаа сайхан майны 6 өсгөний өмнө одоо суучсан аав ээжтэй мөргөөд тэнгэртэйгээ адаа аваа мөргөөд ингээд та бүхэн тэнгэрээс харж байгаа үр хүүхэд аччээ 30 40 бид нар ч бүгдээр ингээд сайн сайхан яваа шүү гэдэг одоо давхар хэлье. Тэгээ саяхан одоо бас аав ээжийнхээ тухай нэвтрүүлэх орсон. Тэн дээр бас одоо аав ээжийнхээ тухай өөрийн мэдх хэмжээнд одоо бас багасгаа зүйлүүд бол ярьсан билээ. Өнөөдөр бүх дүүнэртэйгээ явж байна. Бид нэх олоолаа болсон юм. Одоо ингээд нэг 20 гээд нэг 20 хэд бараг 30-аад шахуу ингээ хүүхдүүд явж байна. Тэгээ энэ сайхан тэгээ зураг авалтыг зохион байгуулж байгаа. Одоо Эрдэнэбаатар болон түүний гэр бүл мөн одоо хамт одоо энэ сайхан бэлгэцээд ингээд хамт салхинд гараад буян үйлдээд өргөл өргөөд аав ээжтэй залбираад бурхан сахиусандаа залбираад ингээд явж байгаа. Одоо дүүнэрт бас баярлаа тэгээд. Сайн байцгаана уу? Ингээд нийт телевиз үзэж байгаа нийт хамаатан садан ах トゥ төрөл төрсөг та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг дахин хүргье. Бид өнөөдөр бас арай үлхий дээр нэрлэгдсэн сайхан гүнжин сүмг энэ сайхан газар хамаатан садан ах トゥ төрөл төрсөгтөр бас гараад нэг өдрийг сайхан хамтдаа өнгөрүүлж байна. За бид нар бөөндөө одоо Нямт Цэрэм Эрдэнэ цэцэг нарын үр хүүхдүүдийг төлөөлж бас энэхүү нэвтрүүлгийн энэ хэсэгт орж байгаадаа бас баяртай байна. Тэгээд бид өнөөдөр Сүрэнжав, Сэнжав гэсэн энэ хоёр сайхан буураагийн үр удам болж өнөөдөр бас эрүүл төнх аз жаргалтай сайхан амьдарч байгаагаа энэ хоёр буураагийн бас буян гэж ингэж ойлгож өнөөдөр бас тэр хоёрынхоо төлөө залбирч өнөөдөр энэ сайхан бас ханш найдсан өдөр байгаль ихтлгээдээ өргөл барьцаа барьж заваах сайхан бурхны сайхан сүм үедээр орж ном энерги авч ном хуруулж бас нэг сайхан нэг үд шиг хамт өнгөрөөж байна. Ингээд бидний үр хүүхдүүд цаашд байгаа бас гарж байгаа бас энэ манай нандагийн гитсэнд байгаа энэ хүүхд гээд ингээд олон сайхан үргэж их энэ сайхан үр удамд бид хаац яг хамгийн сайн сайхныг хүсэж чинь ингээд Нямт Цэрэм түүний гэр бүл мөн сайхан хөргчүүд бас үр удам ач 30-аас нь та бүхэндээ бүгдэнд нь минь төргөж аадсаага хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Бас бэрчүүд байгаа. За сайн бацхан би Нямт Цэрэнгийн Эрдэнэбаатарын эхнэр байгаа. Тий одоо баясгалтай дэлхийн эмнэлэгт уламжлалтай хэмжээр ажилладаг. Тэгээд хайрыгаа одоо ийм сайхан нэвтрүүлэг бэлдэж хийж байгаад маш их баяртай байна. Бас их сайхан юм санаачилж ах トゥ гийнхаа юм дурсамжуудыг ингэж цогцлоод хийж байгаад их баяртай байгаа. Оюутнасаа битэр бас эмээгийн байранд доогийнх их байдаг байсан, мөөгийнх их байдаг байсан. Бид нар хамтдаа тэнд өнгөрүүлжсэн. Тэгээ анхныхаа хүүхдийг гарчаа тэндээ бас одоо манай охин саруулыг гарахад шарын байрандаа бас амьдарч ийсэн. Тий. Одоо тэ бид хоёр хөрхөн хүүхэдтэй ингээд бүгдээрээ ажил төрөлтөө ямар ч байсан сайхан амьдарч байна. Тий. За миний охин саруул бол энэ Нямт Цэрэм гэдэг айлын хамгийн том ач болж ирсэн. Эмээгийн хувьд бол бас хамгийн том 30 болж исэн. За намайг Эрдэнэбаатарын саруул гэдэг. Би хаал дүүргийн 115 дугаар сургуулийн 3-ын Б ангид сурдаг. Хобби нь болохоор ямар ч байсан өөрийнхөө хоббиг нэг сайн нээж чадаагүй байгаа л та. За тэгээд би нэг хүнийг өрчиж болох хамгийн сайн найз халуунагаа өрчидэг. За. Сайн бацхан намайг мөнх хотын халууна гэдэг. Би 75 дугаар сургуулийн 3-ын Г ангид сурдаг. Манай багш Бат ундрал гэдэг. Дуулах уу гэсэн нэг тэмцээнд ороод тэгээд амжилттай орсон нэг өргөмжлөл авсан.
Миний хуучрын тэмцээнд ороод 3 дугаар байранд ороод нэг диплом авсан та. За одоо манай Тэнгэр 3 настай. Тэгээд хаан бол дөрвөн 65 дугаар цэцэрлэгт явдаг. Одоо миний бүх хүмүүстэй мэдлэлч. Сайн байна уу гэж. Сайн байна уу? Намайг Тэнгэр гэдэг. Раа Тэнгэр гэдэг. За. 3 настай. За миний хүүхдээ хамгийн сайн хэлж чаддаг юм бол аавынхаа утасны дугаарыг маш сайн хэлдэг. За утасны дугаар нь хэдэлээ аавынх нь? 99050575. Yes. За. Нэмцэрэнгийн Нанди Эрдэнэ байна. За би нөхөр хүүхэд ингээ гуруулаа амьдардаг. Одоо гэгцэн дотор нэг маама удахгүй мэдлэх гэж байна. За миний охиныг Мишель гэдэг, нөхрийн маань Түмэн Нэмрэл гэдэг. За би бол Сонгон хайрхан дүүргийн ирээдүйн цогцлбор сургуульд одоо бага ангийн багш мэргэжлэр ажиллаж байна. Өнөөдөр бид хэд ингээ салхинд ах トゥ нартайгаа ингээ бүгдээрээ гараад ирсэн өдрийг сайхан өнгөрүүлж байна. За сайн байцгаана уу? Намайг Нэмцэрэнгийн Болор Эрдэнэ гэдэг. Би нөхөр хүүхдээ ам бол гуруулаа амьдардаг. Манай нөхрийг Базар Аргачаа гэдэг. Нийслэлийн хөрөнгө оруулалтын газар хяналтын инженер хийдэг. Манай хүүг Төр мөнгө гэдэг одоо 10 сартаа. Би болохоор өөр өрхийн эмч хийдэг. За тэгээд эмээтэй холбоотой дурсамж гэх юм бол бид хоёр би хантайгаа танилцаад анх эмээгийнхээ байранд хамт амьдраад одоо манай эмээг амьдарч байсан байранд тантайгаа хамт амьдраад манай хөөрхөн хүү мэдлээд одоо хөлд ороод том залуу болж байгаа. Тэгээд эмээгийнхээ байранд амьдарч байхдаа маш их аз жаргалтай, халуун уур амьсгалтай амьдарч байхдаа маш их аз жаргалтай байгаа. Тэгээд одоо манай хань юм. Сайн байцгаана уу? Намайг Баатар Өгтө Базар Аргачаа гэдэг. Би Болор Эрдэнэ битэр одоо хамт амьдраад 2 дахь жилдээ явж байгаа. Миний хүү Төрөмөх 10 сартаа одоо ингээд эмээгийнхаа байранд бид гурав ингээ хамт амьдраад миний хүү ингээ мундаг хүү болоод хөлд орж байгаа. Одоо утахгүй хилд ороод юмэрээ явна. Тэгээ бид гурав энэ байранд амьдарч байгаадаа маш их баяртай байгаа. За тэгээ өнөөдөр ингээд сайхан бөөндөө ах トゥ сэрээ энд ингээд сайхан агаар салхинд гараад тэгээд өвөө эмээгийнхаа тухай дурсаад яриад ингээд явж байгаа. Айгүй гоё баяртай сайхан байна өө. Тэгээ одоо энэ өвөө эмээгийн минь амьдарч исэн яг одоо тэр гэрт очиод өвөө эмээгийнхаа тэр гэрт ороод бид нэр одоо сайхан хоол ундаа хийж идээд өнөөдрийг нэг сайхан өнгөрүүлээ гэж ер нь бол бодож байгаа. Ер нь тэгээ бид нар бол байсгийгээл ингээл ах トゥ сэрээ ингээл нэг агаар салхинд бол бөөндөө ингэж бас гардаг гой бөөндөө нэгнийдээ цуглаж суудаг баяр ёслыг ерөөсө бид нар алхасгааргүй ингээ бүгдээрээ уулздаг. Тэгээ энэ бүх бас коллективыг манай Бямбаах их гой зохион байгуулдаг. Тэгээ Бямбаахын одоо дараагийн хойчууд манай Памбага байна, Баги байна. Тэгэл одоо эмэгтэйчүүдээс би гэж бодож бид нэр бас гой ингээд нэгтгээд би хүмүүсээ одоо улам сайхан гой өргөжөөд бид нар чи гой олоолаа болно. Тэгэд ерөөсөө нэгнээсээ холдож болохгүй бүгдээрээ гой ингээд олоолаа ийм сайхан ингээд байхад бол гоё юм. Тэгэд энэ хоёр хөгшний үр хүүхдүүд нь ийм гоё олоолаа болж өсч хөгжиж явдалд бол айгүй гоё баяртай байгаа. Бүх хүүхдүүд бол манайхан айгүй тийм юута урлагийн их авьяастай одоо манай энэ хүүхдүүд бүгдээрээ их янз бүрийн урлаг соёлын бүх төрлийн авьяастай их мундаг хүүхдүүд байгаа. Тэгээд намайг одоо ив санаа гэдэг. За би тэгээд өвөө эмээгийнхаа бас эмэгтэй хамгийн анхныхын зээ охин байгаа. Тэгээд одоо өнөөдөр ингээд нөхөртөө 2 хүүхэдтэй өрх тусгаарлсан амьдралтаа одоо ийм болсон байна. Одоо манай нөхрийг Эрдэнэ сайхан гэдэг. За тэгээд хуваараа одоо нэг бизнес эрхэлдэг. За тэгээд одоо манай хүүг Буян Дэлгэр гэдэг одоо 4 настай. Миний охиныг Ухаан Заяа гэдэг 2 настай. За тэгээд бид хэд одоо ингээд өрх тусгаарлаад одоо ингээд нэг гэр бүл болоод өвөө эмээгийнхаа одоо үр хүүхдүүд нь бас ингээд дахиад нэгээр ингэж нэмэгдээд бид нэр бас ингээ үржээд ийм олуулаа болсон байна. За тэгээ би өөрөө одоо бас нэг хувийн компанид ажиллаж байгаа. За одоо манай том охин одоо энэ ив санаа нэг хувийн аж ахуй компанид одоо нэг захирлын туслахын ажил хийдэг. За дараа нь энэ дараагийн маань хүү маань одоо чин зураг ингээд авраг дээд сургуулийн одоо 2 дугаар курсын оюутан. За бага охин Маралмаа маань одоо Итүүгэн сургуулийн лицейд ажилладаг. За нөхөр Дорж давг маань одоо бас энэ юунда эрчим хүчний байгууллагад одоо олон жил бас насаараа ажиллаж байгаа да. За тэгээд хүү чин зураг маань ер нь жоохон барилдах, жоохон хоббитой, сонирхолтой. Одоо жоохон миний хүү жоохон сонсгол муутай ч гэсэн ерөнхийдөө одоо чөлөөтөөр барилдана, үндсээр бас барилдана. За
бас 1000 сумын 90 жилийн ойгоор очиж миний хүү сумын наадамдаа төрүүлээд одоо өсвөрийн барилтанд төрүүлж иржсэн. Тэр үед тухайд бид нар бас өндөр хөхийн ууландаа гарч залбирчсан. Манай өндөр хөхийн маань одоо жинхэнэ мянгадуудын одоо дахин шүтдэг уул. Одоо энэ тэр тусмаа ирчүүдийг маш их ивэдэг. Одоо миний хүүг одоо тэр өндөр хөхийн маань хивээсэн байх гэж би бас боддөг юм аа. За тэгээд охин маралмаа маань одоо итүүгэн сургуулийн лицейд байгаа. Тэгээд хөгжим бүжгийн сургуульд бас сурчсан. Одоо бас саксофон хөгжмөөр бас тоглодог. За тэгээд сая нодлон 2016 оны одоо оны шилдэг хүүхэд болсон саксофон хөгжмөөрөө тэгээд мөн гадаадын одоо нөгөө Манжуур хотод болсон олон улсын тэмцээн фестивал наадамд ороод бас багаараа 1-р байр эзлээд бас цом аваад ирсэн. Ер нь манайхан бол ойрдоо ер нь их юутай байгаа. Одоо амжилт бүтээлээр ер нь дүүрэн байгаа ерөөсөө тий. За манай хөргөн хүү Эрдэнэ сайхан маань одоо ховын бизнес хийдэг. Эднийх одоо манай би ч одоо нэг 2 хөөрхөн зээ охин зээ хүү 2 тий. Одоо тэгээд улам л өдрөөс өдрөст улам л одоо өргөжөөл одоо энэ сүрэнжүүгдэг хүний үрс цад одоо ач зээ 30 40 гээд ингээд маш их олуулаа өргөн сайхан болж байна доо ерөөсөө тий. Өөр хүүхдүүд нь бүгд сайн сайхан явж байна одоо өнөөдөр ерөөсөө тий. За ингээд ерөөсө бүх ах トゥ нартай та бүхэндээ бүгдэнд нь одоо эрүүл аз жаргал хамгийн сайхан бүхнийг одоо хүсэн өрөөё. Энэ цэнхэрлэгцийг үзэн сууж байгаа, миний бичлэгийг үзэн сууж байгаа бүхий л хүмүүстэй ах トゥ нартай, дүү нартай, ахтай, эгчтэй бүх хүмүүстэй энэ өдрийн сайхан өдрийн мэндийг л хөшүүлье. За энэ сайхан санаачлагыг одоо санаачилж энэ сайхан хөрөг нэвтрүүлгийг хийх санаад ирсэн ижи авийн тухай сайхан дурсамжийг одоо хүүрнэх ийм боломж олгосон одоо памбаг дүүдээ маш их баярлалаа гэдгийг одоо өөрийнхөө зүгээс болон гэр бүлийнхээ зүгээс бүх ах トゥ нарынхаа бүх хүмүүсийн зүгээс л талархал илэрхийлж байгааг минь хүлээн авна уу. Тэгээ би чинь 7 хүүхэдтэй айлын 6 дугаар одоо хүүхэд нь болон төрсөн одоо ийм азтай ийм охин байж байгаа. За 1973 он төрсөн гэхээр одоо аав ээж хоёрын нэг 40 гаруй насны ээжийн 33 4 юм байна шүү дээ. 33 4 насны орчимд нь би мэндэлж төрсэн байж байгаа. За мэдээж би чинь 73 он төрсөн гэхээр чинь аав ээж хоёрын одоо дунд одоо наснаас хойш нь одоо төрсэн учраас одоо ах нартайгаа хамт амьдарч байсан бага нас. За тэгэл ээж аав маань мэдээж та төрийн ажил хийдэг, аав маань жолооч учраас байнгын юундаа явцдаг. Жолоочоо хийгээд хөдөө тээвэрт явдаг. Ээж маань одоо төрийн ажил худалдаа үйлчлэгээний салбарт ажилладаг учраас тэндээ байнгын одоо өглөөнөөс орой хүртэл ажилдаа тухайн нийгмийн социализмын нийгэмд одоо хүмүүс тэгжил ажиллаж амьдарч байсан. Тэгээд тэр үед өсөж төрсэн хүүхдүүд ямар байдгүй бид нар тэгжил өсөж төрж байсан. Өсөж одоо торинж одоо хүн болцохоосон. Тэгээд мэдээж энэ дээр ингээ харахад бол одоо би зүгээр бага насаа эргээ бодохоор миний их оройол нэг гэр орондоо хийж гээгүүлээд исэн юм байдгүй. Тэгэл хагас бүтэн санд өдөр шингүү хичээлдээ ах хичнээн нар маань хичээлдээ явцдаг. За бүтэн сая өдөр болохоор угаасаа нөгөө тухайн социализмын үед бол 6 өдөр ажиллаад нэхгүй өдөр амардаг байсан учраас бүтэн сая өдрөө бооцоо хайрн юмаа угаана. За тэгээд шалдаасаа угаагаад нөгөө форм барч угааж эндүүцсээр хагаад бүтэн сая өдөр өнгөрдөг. За тэгээд ингээд бидний амьдрал хүүхэд насны амьдрал бол бүгдээрээ л ингээд нөгөө хичээл номдоо шандсан сурсан сургуультай явсан ийм л өдрүүд өнгөрч байсан. Манайх бол ерөөсөө гэрээрээ дүүрэн хийвстэй. Тэгэл тухайн үеийн одоо хамгийн одоо бас боломжийн айлуудын тавьдаг мебель тавилгууд, диван, креслэл, босоо толноос өсвөлээд хөргөгч, телевиз, за угаалгын машинтай айл баг ховор байсан да угаалгын машин хүртэл ашиглаж мэддэг. Тэрийг ашиглаж амьдардаг ийм байсан. Тэгээ тийм ч учраас одоо сайхан дайжгүй айл гэж тоодог байсан юм уу? Аймгийн дарга нар энэ тэндээс ирсэн аймгийн дарга нарыг өөрж манай гэрт авчирч бас манайхаар бас нүүр тахлаж одоо айлуудыг одоо манайхаар хүмүүсийг манайхаар оруулаад айл цайлаад ингээд нүрээ тахлаад явдаг байсан. Айлуудын нэг нь манайх байсан байна гэж бодож байгаа. За би нэг эмигээсээ санаж байгаа олон хүмүүс дарга нар орж ирээл цаавн дуугаад явдаг л байсан. Гэхдээ нэг дарга ирээд одоо нэлээд намайг том болцсны арталт юм байна. Ирээд манад цаавн дуугаад
Аав ээжтэй сайхан танилцаад баахан аймгийн дарга нар дагаад ирчихсэн. Хоол цай болоод хамгийн сүүлд нь аав нэг Алтай хот гэсэн нэг тэмдэг зүүж өгөөд явжсэн. Тэгээд аавд ягаад Алтай хот гэдэг тэмдэг зүүж өгдөм бол гэсэн чинь Алтай аймгийн одоогийнхоор бол аймгийнхан засаг дарга буюу тухайн үед одоо Алтай аймгийн Голтой аймгийн одоо дарга нь одоо манай дэрж цайлаад явахдаа бол та бол аймгийн одоо Алтай хот гэсэн тэмдэг зүүж өгөөд явж ирснийг бол санаж байгаа. Мэдээж одоо урлагийн одоо соёл эрдэнэ баян Монгол чуулгын одоо дуучид одоо урлагийн тухайн үеийн одоо ч гэсэн од байгаад насан тогтох дуучин, ариунаа дуучин, дөнгөж дуучин болцсон одоо дөнгөж Болгарт сурж ирээд Монголдо ирээд дуулаад хөдөө орон нутгаар аялан тоглолт хийж явахдаа ховдод ирээд анхудаага баг манад ховдод ирсэн анхны аялын нураг манайх байсан байх гэж би бодож байгаа. Тэгээд ирээд хоол цай идээд мэдээж оройн аавч хоёр явж тоглолтын үзчихсэнийг бол санаж байгаа. Тэгэхээр ингээд бодоход бол ерөөсөө манайхаар хүн тасардгүй дандаа ингээд сайхан хүмүүс, сайхан энергитэй мундаг одоо тухайн үеийнхээ шилдэг болсон, сор болсон хүмүүс бол манайхаар урч гарч хэлсэн байна гэдэг ийм сайхан дурсамжийг бас би бодож байгаа. За өнөөдөр ингээд ах トゥ нартайгаа бүгдээрээ бид нар салхинд гараа явж байна. Одоо Сэндэн жав, Сүрэн жав гэдэг хоёр хүний үр сад бүх ах トゥ нар нь миний хань Сүрэн жав гэдэг хүний 5 дахь охин байдаг. Тэгээд одоо би хүргэн болсон. Тэгээд бүгдээрээ ингээд нар салхинд гараад сайхан явж байна ах トゥ нартайгаа. Бид нар бүгдээрээ өнөр өтгөн ингээд сайхан амьдарч байна. Тэгээд манайх бол 2 хүүхэд халуунаа гэдэг 2 хүүхэдтэй. Миний хүү Тэмүүлэн болохоор 10 дугаар анги хүүхэд байгаа. Охин халуунаа нь 3 дугаар анги. Тэгээд миний охин их авьяастай. Миний хань болохоор одоо өнөөдөр үр хүүхдүүдээ сайхан өсгөж хүмүүжүүлээд арын албан минь дааж явдаг болохоор би их баяртай байдаг. Ажлаа хийхдээ болохоор ард санаа зовхон байхгүй. Арын албан маань миний хань даачдаг болохоор амар тайван ажлаа хийдэг. Тэгээд одоо энэ ямар сайхан хүний өртөө суусангаа өнөөдөр бол маш сайн мэдэрч байна. Сайхан хүмүүсийн нөлөө бас тийм. Гонор хүний энэ ч бас сайхан энерги, сайхан ах トゥ нар гэдэг ч юм бас хүнд хамгийн их поинтал юм байдаг тийм ээ. Бид нар жишээ нь ээж авгаа сонгож төрдгөө өөрснөө л сонгогдож ирдэг. Тэгэл ийм сайхан аав ээжтэй болоод ийм сайхан аав ээжийнхээ тухай дурсаад ингээд сууж байгаа нь их сайхан санагдаж байна. За одоо ингээд бодоход нас нэлээ өндөр болжээ хөрхий. Одоо ганц 2 жилийн дараа тэтгэвртэй гарах нь миний залуу нас их сайхан өнгөрсөн байна. Улсад хөдөлмөрийнхаа гарааг бол одоо багшийн албаар одоо Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн дунд сургуульд багшийн ажил хийж анх хөдөлмөрийн гараа эхэллээ. Тэнд 1 жил багшлаад дараа хойтой хавар нь хамт ажиллажсэн 3 багшийн хамт ингээд цэрэгт явлаа. Цэрэгт очиод 107 дугаар ангид жолооч боллоо. Тэгээд цэрэгээс халагдаж 3 жилийн цэргийн албаа нэр төртөө сайхан хаалаа. Халагдахад одоо их сайн хаасан гэдэг манай ангиас 3 хүүхдийг одоо офицер сал буюу баг төсөл салаар шагнаж одоо цэргийн албаас халж яасан. Түүний нэг нь бие юм байгаа. Цэргээс халагдаж ирэхэд бол манай аав сүүлийн 7-8 хоног бол гэрээсээ тэрвч яваагүй байсан байт. Хөө цэргээс ирлээгээд. Би цэргийн албаас дундагч нэр төртөө сайхан хаажсан. Манай гэрт хүрт одоо албан цагт иржсэн байдгийг. Эхлээд нэг өдөр тэр шалтаа гэж агшилт тээврээс ирсэн чинь ажилтны гэлцийн дарга дуудсан гэсэн. Свэч ороод ирлээ. Тэгээд аав яваад ирсэн. За цэргийн ангиас албан цагт ирсэн байна. Яг нэг доктортоо захидлэгт наа болол би ч нэ жолооч болчихсон байсан. Янз бүрийн муулийн бодсон байлээ л дээ. Тэгээд задлцдаг одоо яана энэ тэрэгэл аваалаг гэрлээ өгсөн гэсэн. Тэгээд ээж тэр үед даваагийн дэлгүүрт худалдагч байсан. Зоогийн газар худалдагч байсан гэлөө. Би ч цэрэг чавцсан байсан л дээ. Тэгэд ээж аваад гэртээрээ задлсан чинь тийм уу одоо танаа хүү нэг үгээд гэжтэй ямар хүнээр мануусаа их орн нь хараг ямар хүү төрөөснөө эцэг нь хараг гэдэг шиг тийм гоё талархал баярын цагт байсан. Тэн дээр маас аав хоёр их баярлаад зөө нөгөө айдас байх уу
уруулж яриад оюулчихсан гэсэн. Одоо ингэж юм бол Монголын ардын армийн 120 дугаар ангид алба хааж буй Бямдаржин эцэг их төрөл төрөстэй дийлгээс албан захилж явах юу. Би зүгээр эндээс нэг юм усч болох уу? За нам их орн ард түмэндээ өргөсөн тангарагтаа тангарага нэр төртөө биелүүлж яваа. Бямдаржин эцэг их төрөл төрөсөд та бүхний амрыг ирнэ. Монголын ардын армийн дугаар ангийн дарга нам улс төрийн байгууллага Монголын хусгалт залуучуудын эвлийн хорооноос мэдчилж байна гэж байна. Тэгэхээр дунд нь уурсан танаагүй хариуцсан зэвсэг техникээ чадамгаа эзэмшиж байлдааны болон улс төрийн сургуульд онц төн үзүүллээ гэдэг ингээд баярын цагт ингээд аавар тэр үед иржсэн захлын явах юу. Тэгээд тусгалтайгээд би захлаа ингээд хадгалсан байдیں۔ Тэгэд одоо энэ чинь бас тэр үед одоо ийм захлуулаад арга иртэрнэ гэдэг тийм амар байдгүй л шүү дээ. Тэгээ би цэргийн албыг сайхан нэр төртөө халаа үлгэр жишээч одоо халагдахад манай 120 дугаар ангиас дөрвөн цэргийг одоо нэг 14 хоногийн курс маяг юм суулгаад тэгээд одоо баг төсөв цалаар шагнаад тэгээд цэргээ салж ирсэн. Тэгээ би ч одоо цэргээ салгахдаа офицер болоод халагдчихлаа шүү дээ. Тэгээд машин дээдэд их олон жил нарийн бичгийн дараагаар ажиллаа. За дараа нь тэраардлсан хусгалд гар бие оролцож Монгол ардын хусгалт намын төв хороо улс төрийн тавчааг бүрэн бүрэлдэхүүн огцорох тухай тийм өргөх бичгийг миний би одоо бичгийн машин дээр биччихээлээ. Тэр бичгийн машин минь бол одоо болтол манай гэрт надад хадгалаа хэвээр байдгийг. За 1989 оны 11 сард манай би тэр үед ховдын машин дээр сургуулийн дахины нарийн бичгийн дарга албасдаг байлаа. Тэгээд 11 сарын 4-нд баштах талганаас 4-р курсын үед бууж ирсэн ирээд. Тэгээд инээд наадам болж сайн нэг өдөр манай Говалт аймгийн хараад шийдийн Эрдэнэт зэгтдэг залуутай гэдгийг би баха бид нар нэг жагсаал цуглаан хиймээр байна гэдэг. Юун жагсаал гэдгсэн чинь нэг жоохон бодлого шатснаа хоолны чанарыг сайжруулах талаар жагсаал хийнэ гэдэг. Би шууд цагийн жасалтай юу яриад байна чи дээд сургуулийн төсөх курс советын яг өнөөдөр хоол ундны талаар юм ярьж байгаа юм байхгүй. Наасах чимээ зөвшөөрөхгүй. Тэгээд цагнаа гаргаж ирсэн. Тэгээд нэлээд гисэх хугацаа өнгөрсөний дараа Эрдэнэт маань ахиж орж ирээд за бид нар юу жагсаал хийхээр болсон шүү. Та дэмжээрэй. Бид нар туслаараа. Таны хэрэг их байна. Юун жагсаал яах гэдэг чинь бид нар өөрчлөлт байгуулалтыг хурцсахыг. Гэт ийм үрээ та жагсаал цуглаан хийдэж байна. Манай нийгмээс нэг хурцсах нэг л удаа шалтгаан байна манай хөгжил. Тийм учраас бид нэг Горбачевын хэлдгээр өөрчлөлт байгуулалтыг хурцсахыг гэдэг ийм үрээтэй бид нар тогсаал жагсаал цуглаан хиймээр байна гэдэг. Тэгтээ бол би ерөөсө хорилгонд яг эргэлдэж байсан л дээ. Нэрээс тийм ч юм билүү гэж бодоод. Тэгээд хэсэг ярьсны дараа бид нар тэгээд тэр жагсаал цуглааны ерөнхийдөө дэмжиж одоо маш нууц байдлаар дэмжиж ажиллажсэн. Бүх юм бол дандаа нууц. Одоо микрофон үүдсгсэн дандаа л хулгайгаар цонхоор л гаргадаг. Тэгээд тэрэн дэмжигдээд Монгол ардгаад жагсаал маань 12 сарын 7-ны өдөр болсон. Тэн дээр бол Монгол ардын хусгалт намын төв хороо улс төрийн тавчаа бүрэн бүрэлдэхүүнөө огцор гэдэг тийм өргөх бичиг миний би бичгийн машин дээр бичижсэн шинэ 2 цагт. Одоо энэ нэг аимшигтай л да тухайн үед бол нэг намын тогтолцоотой байсан. Ер нь одоо буруу зүрх гэлж болдоггүй. Үг гэлж байгаа үг хүрт одоо хяналттай ер нь дураараа авирлан дураараа байна гэдэг ойлгож ирээсэй байхгүй. Тэр үед Монгол ардын хусгалт намын төв хороо улс төрийн тавчаа бүрэн бүрэлдэхүүнөө огцор гэдэг ийм өргөх бичиг бичин гэдэг бол бас тийм одоо амар биш. Тэгээ миний би шинэ 2 цагт Эрдэнэт цагтаа сууд Говалтын цоол гэдэг залуу хамт байсан. Тэгээ бид гурав бичгийн машин дээр бичсэн. Тэгээ би тэгээд маргааш нь тэр миний бичсэн өргөх бичиг ард байшин талбайдаар шууд олон түмэнд хүрч байгаа байхгүй юу. Энэ бол Монгол оронд хамгийн анхны ардчлалын одоо тэр жагсаал цуглаан бол Ховд аймгийн багшийн дэд оюутнууд энийг хийсэн байгаа. Энийг бол ерөнхийд мэддэг хүмүүс мэддэг боловч өнөөдөр Ховдын багшийн дэдийнхэн хийлээ гэдэг төдийлн ярьдаг байхгүй. Яг тэгэхээр тухайн хүмүүсээс өмнө нь энэ одоо үйл ажиллагаа явуулчихсан бол харагдах гэдэг. Тэгээд одоо л 12 сарын 7 гэдгээр л ер нь явдгийг. Гэхдээ манай тэр ардчлал бол мэддэг байхгүй. Анхны цуглаан гарцаахгүй Ховдын багшийн дэдийнхэн хийжээ. Ховдын багшийн оюутнууд анхны цуглаан одоо юмтай марах ясгүй гэдэг бол зөвшөөрөгдөө. Тэгээд өрөх бичээ би нэг 6-7 хоног бас хөдөө зугтаж явсан.
Тэгэхэд би авиатайгаа авиа маань намайг одоо чи юунд юм хийвдээ. Одоо ингэ эсэргүү болд юм аа. Одоо чи зөвхт нэг өдөр чамд барьж явна гэдэг. За би маргааш шинжлэлд мотоциклын 6-7 хоног хүрээд тахтугаас хаасаагүй жагсаал цуглаан болоод юу намайг барих мантаа. Тэгэл ерөнхийд ингээд арчлаа хусгалал эхэлсэн байхгүй юу. Тэгээ би хожим боддээ. Хэрвээ тухайн үед одоо нийгэм нэг шууд үгүйсгэл одоо буудсан болов нэг өөрхөлвөл хамгийн түрүүн одоо олонний өмнө үнснараа эрдэнэцэгт буудуулна. Дараа нь энэ нэр их бичиг хэн бичсэн гэдэг бямбарч бичсэн гэдэг. Тэгээ битээр хамгийн түрүүн тухайн үед бол буудуулсан байх болов уу гэдэг зүгээр тиймэрхүү сони юм надад бодогддог байхгүй юу. Тэгээ Улаанбаатар шилжиж ирлээ ардчлаа өсглөө 20 жил болно гэж хэлсэн. Тэгээ хүний хөв тавилыг сони байлаа. Тэр өмнө манай хамаатны нэг хүүхэд гадагшаа над сэргийн ажиллагаанд яваад ингийн төлөө медалаар шагнахтад би бодохгүй тэгээд Нахтан Батрын хацтай юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлих багтлаа шүү. Ямар хацтай ингээд дотроо батчихсан. Тэгсэн чинь бол 12 сар болоход ардчлаа өсглөө 20 жил медал одоо энэ ээж л дээ. Энэгээр ерөнхийлөгчийн зарлигаар шагнаглаа. Тэгээд мөн 12-нд нь үлдээ. Ардчлаа өсглөө ороосоо хөө одоо би ороосоо хөө нэмрэг үнэлээд энэ алтан гад сулангаар ерөнхийлөгч хэлбэг талбай шагнажсэн. Ясуулаад энэ ардчлалд хийж оролцож бас янз бүрийн шагналыг авчихсан. Болор медаль нэтрээд. Тэгээ байж байгаа зах зээл шилжлээ, хувийн бизнес хийлээ, хувийн машинтай байлаа. Нэг хэсэг чи ховд аймагтуудаа хувийн машин 3 машинтай 2 хүн байсан шүү дээ. Баазан жолооч авраг Батцүг гэж 3 машинтай байлаа. Миний би 3 машинтай байлаа. Би чиргүүлтэй гуц, чиргүүлтэй супер хараад, юу хамаад бишээ. Чиргүүлтэй хараад та. Тэгээ супер маац та. Тэгээ нэг юм 21 гэж боолог гэж юм 3 машинтай байл. Тэгээ 2000 онд Улаанбаатарт шилжиж ирээд жижамаа нэг микроавтобус өгсөн. Тэрээр тэгээд шугамж авдаг байлаа. Хар хорин яарам гэдэг шугамж авч. Анхны 4 жил очи нэг юм байгаа юм би. Тэгээд явж байгаа дараа нь 2006 онд одоо оллаа такси гэж компани захирлаараа жилжаалаа. Мауны хамт хүч чадлаа ус компани захирлыг хийжээлээ. Шүүгөөл гэж алтны захирлыг ажил хийжээлээ. Нэг зэрэг заримдаа 3 захирлаа аль босдог байлаа шүү дээ компани удирддаг. Ямар ч завгуул ажилтдаг байлаа. За тэр 8 онд Хөгшөөзөн Батбаяр маань их хурлын гишүүнээр сонгогдлоо. Тэгээд 8 оны 9 сараас ихтэй их хурлын гишүүн Батбаярынхаа туслахаар ажиллажээ. За тэгээд 11 сараас эхлээд их хурлын гишүүнийг зөвлөх гэдэг албанд шалд ажиллажээ. Тэгээд их хурлын тамгын газар бол одоо би нэг 4 жил гэртээ ажиллаа. Дараа нь 12 оноос 13 оныг дуустал. Одоо ерөнхий сайдын ажлын албанд Батбаяр цугаас ажилладаг байлаа. Манай Хөгшөөзөн Батбаяр ерөнхий сайдын зөвлөхөөр ажиллажээ. Би мөн тэр ажлын албанд ажилладаг байлаа. Түүний дараа эрчим хүчний зохицуулах хороонд аж ахуйн эрхтгчээр бас 4-5 жил ажиллаа да. За одоо миний залуунаас үнэхээр тусламж дүүрэн их сайхан өнгөрсөнд би бас баярлж явдгийг. Тэгээд бас нэг сайхан юм бол одоо энэ хотод 2000 онд ирснээс хойш би чинь нутгийн явуулга байжгаад 6 онд яваад түүнээс хойш одоо жил бүр одоо нутагтаа очиж ховд голынхаа буянт голынхаа усны шомбож нутгийнхаа сайхан агаар амьсгалж тэр үйлээр жил бүр ингэж явдаг сайхан байдгаа. Тэг өнгөрсөн жил бол Довс аймагт сонгуулийн ажиллаар яваад нутг руугаа очиж чадсангүй. Одоо энэ 17 онд бол намар бидний гадаас нутгаараа тойроо аялаад амраад ирэх байх уу. Одоо сүүлүүд одоо манай дүүнер маань бүгдээрээ ингээд ер нь ажил төрлөө зохицуулаад бас ингээд салхинд их гардаг болж байна. Энэ бүхэн бас сайхан ер нь бостороод бид за болохгүй юм шүү дээ. Энэ бүхэн ингээд удирдан зохион болж байгаа. Тэгээд Эрдэнэтартай би бахнаас баярлж явдаг маа. Тэгээд миний дүүнер хоош ингээ бас цаг заваа гаргаад олуулаа ингээ сайхан гараад гой байгалаасаа сайхан ярьж хүч аваад ингээ сайхан аялж агаараа. Гүнжийн сүм гэдэг энэ тэрэлжийн энэ рүү байдаг энэ сайхан газарт ирчихсэн бид нэр одоо өнөөдөр амралтын өдөр маш сайхан агаар согтуухан ямар сайхан байгаа юм бэ? Өстой гоё байна. Эрдэнэтрийнхаа нэг хурим хийгээд баясаа Эрдэнэтрийнхаа хурмаар бид нэг ах トゥ байгаа
дүүнэрээ бүгдийн дагалаад минь баг тэр нэг нутагтаа нэг очсонгүй үнэхээр сайхан байсан. Ээжийнхээ хашаа амьдрчээсэн байшин тэр бүгдээр очоод аавынхаа газар дээр очоод дүүнэртэйгээ нэг сайхан яваад ирсаад энэ жил бас тэгээд нэг тэгс нэг сайхан явах төлөвлөгөө зохиож байгаа. Энэ жил одоо дүүнэртэйгээ бас бүгдээрээ нэг нийлээд нэг бас нутгийн явъя гэж ярьж байгаа. Тэгээд амжаад амралт маань таарад явбал одоо явна да. Амралт таарахгүй ч гэсэн чөлөө аваа тэгээд нэг сайхан энэ жил нэг нутагтаа. Ер нь жил болго явд юм доо дүүнэртэйгээ. Тэгээд энэ жил бол дахиад бас нэг явмаар байна. Би энэ айлын нэгт хөргөн Эрдэнэс хамгийн томоохон Эрдэнэстэй суусан одоо 34 жил болж байна. Энэ хугацаанд хоёр сайхан охин хоёр сайхан залуу төрөж өгсөн хандаа баярлалаа. Миний айн Эрдэнэс бол хүнсэн өдөрт олон жил хүнсэн өдөр архины спиртэнд ажиллаж байсан. Тэгээд 1990 онд зах зээлийн үед 30 машин авч хөвдөө гараад бизнесмен хийж байгаад би өөрөө 2009 онд одоо би том машин авч зээлд говалтан зээлд нэг жил таван долгоод нэг жил ажилласан. Одоо нас маань 57 орж байна. Хүүхдүүд маань сайн сайхан явж байна. Ах дүү нар маань сайн сайхан явж байна. Өөр хүүхдүүд маань алсын дээр бол өнөртгөн болжээ. Тэгээд одоо өөрийн сонирхлоороо би машин өөрийн сонирхлоор өөрийн төрсөн нутаг, өөрийн өссөн төрсөн нутаг жинс тархан газартаа одоо маллаад, өхрөө маллаад, ханямагаа маллаад амьдран сууж байна. Би одоо ховдос ирээд 4-5 жин хоёр дахь охин маань 5 сарын 1-нд хөөтөө болсон. Өчтөр өнөглөө биднес Эрдэнэтэр миний хөө хатмах бямдарж хөргөн базар аргачаа мөн оёо Эрдэнэ гээ баясгалан Эрдэнэтэр нартаанд 3-4 машинаар ээж хархан ирлээ. Телевизээр л харж байсан болохоос биш яг энэ өөрийн бээр хийж байгаагүй хүүхдүүдийн хатан махынхаа бонд хүүгийнхээ бонд ханилжихын бонд бол өөр хүүхдийн бонд би өнөөдөр ирлээ. Өнөөдөр тэр тэнгэр зэлмэг сайхан байна. Хүн гэж чинь маш олон байд юм байна. Оочлцсан байд бизнесийг ороход бол төр хүлээ хүн өсгтэй гэсэн бид ингээд жаахан дээшлээд нэг ээжэднээс нэг 200 м газарт өдөөхийн цаг өөж тогсон сууж амарч байна. Энэ орон тав хүндээ мэдчиж байгаад бас маш баяртай байна. Уул усандаа их баярлалаа. Санийхан дээр тав хүн хэлээ би
ээж чадандаа цаныхан дэжиг өргөлөө мөрөхд ярих гэж ирлээ. Энэ Төв аймгийн Улаанбаатар хотоос чинь 95 100 км гардаг байна. Төв аймаг хүртэл 80 км 45 км засамлаар явдаг юм байна. Нааш ирээд Шорон зам байна. Яхан сайхан зам, Дардан зам байна. Ер нь олон машин яваад зам сайхан тодорсон байна. Сайхан болж бийж хөтлөн хот тэрлэгөөнийг олон жил болсон. Хот бол маш сайхан өндөрж байна. За ингээд та бүхэндээ эрүүлэнг ажиргал хамгийн сайн сайхан бүхнийг хөсөн өрөөж энэхүү нэвтрэлгээ өндөрлөө. Тэгэд би өнөөдөр Ховд аймгаас ирсэн. Тэгээд аав ээжийнхаа бүрийг сахиад Ховд нутагта амьдарсаар байна. Тэгээд Ховдод маань бас миний нэг төрсөн дүү эмэгтэй дүү Эрдэнэ чимэг бит хоёр Ховд аймагт амьдарч байна. Тэгээд энэ удаа ирэх зорилго маань бол хоёр ихэр охины маань нэг нь Нанди Эрдэнэ маань төрөх төгсөн учраас охиноо төрүүлнэ гэд ирсэн байна. Тэгээ юуны өмнө хүүдээ их баярлж байна. Эрдэнэ натарта ийм сайхан одоо бичлэг хийж. Бидний болон миний өр хүүхдүүд ач зээнэрт минь төв хөлдөөж байгаа ухаантай хүүдээ их маш их баярлж байна. Тэгээ төрсөн ах дүүнэртээ бас их баярлж байна. Хөөгээ минь энэ сайхан бичлэгийг дэмжиж бүгдээрээ одоо сайхан оролцож байгааг сонссон. Тэгээд одоо аав ээжийнхаа тухай бичиж байгаа, төв хүчиж байгаа энэ явдалд үнэхээр одоо би эргээд аав ээж хоёртойгоо уулзж байгаа юм шиг сэтгэл үнэхээр хөдөлж байна. Миний аав ээж ирэх мундаг их сайхан усуд байсан. Хоёлаа их сайхан нуруутай өндөр, хоёлаа сайхан бурхнаас цаасан, хоёр сайхан хань буурал байсан. Нэр нь ч хүртэл Сүрэнжив гэж аав минь, ээжийн минь Сэндэнжив гэдэг. Тэгээ хоёлаа эсэрхлээд хоёлаа жаваар төгссөн. Ийм өөрөлцөө нэртэй хоёр сайхан аав ээж хоёр минь байсан юм аа. Миний тухайд бол одоо би 4 хүүхэдтэй. Миний хань Нямцран Цээн хорлоогийн Нямцран гэж байдаг. Тэгээд миний хань 4-р аз бас жолооч. Бид хоёр 1984 онд айл гэр болж амьдэрсэн. Тэгээд 4 сайхан бурхан надад 4 сайхан хүүхэд өгсөн. Би бас их баярлагдав. Үнэхээр амьдралд тэгшилсэн 2 сайхан залуу, 2 хөрхөн охин өгөхтэй надад нэг дөр 2 ихэр охин өгсөнд маш их баярлж явдаг. Өчигдөр нь одоо бурхан таагаад ийм сайхан 4 хүүхэд өгсөнд хүүхдүүдтэй их баярлж байна. Тэгээд том залуу Далаабаатар маань Малчин Ховд аймагт байна. Аавтайгаа нөхөр маань насаараа жолооч хийж байгаа. Одоо тэгээд нас нь өндөрлөөд юу яаж юм л да. Малчин болоод мал аваад одоо дуутын нутагт Сэрүүн гэдэг газар амьдарч байна. Би бас тэтгэвртэй гарсан, хантайгаа тэгээд малдаар гарсан. Тэтгэврт гарсны дараа хэдэн жил бол баруун бүс төвийн зах дээр бол 20 жил 8 хийлээ. Тэгээд энэ 8 хийж явж явах хугацаанд баруун төв захын захирал миний хөргөн Батбаяр төрсөн дүү Эрдэнэ чимэг нартай их баярлдаг. Энэ хоёр маань ах их хоёр маань одоо олон оюутантай бэрмэн оюутан байсан инк баясгалан хөөмн Эрдэнэ натар оюутан байсан хоёр ихэр охин маань оюутан байсан энэ хүнд одоо оюутан хугацаанд намдаа өнөөдөр болтол төрөөс авдалгүйгээр надад одоо их тусдсан болж миний хоёр дүү их төсөг дулуур болж явдагт нь өнөөдөр хүртэл баярлж явдаг. Би ч гэсэн өнөөдөр 8-ага хаяаг байгаа. 8-ан дээрээ байна. Сая захтараа сууж байгаа охиноо төрүүлэхээр ирлээ. Зунд нь хөөрхөн ач зээнрээ аваад хөдөө гардаг. Хан дээрээ хүү дээрээ очдог. Тэгээ миний хань хүү хоёр яг одоогийн байдал бол малаа төлөвлүүлээд хөдөө байна. Тэгээд миний хүү Далаабаатар нь одоо Малчин сайхан залуу утгагүй авгаа авахаа авгаагийн сураг гарч байгаад баярлж байгаа. Дараагийн хүү бол Эрдэнэ натар Монгол улсын их сургуулийн улс төр философи ангийг төгсөөд дараа нь санхүү эдийн засгийн дээд сургуулийг төгсөөд түүний дараа удирдлагын актем төгсөөд одоо удирдлагын актемийн магистр хамгаалж байна миний хүү. Миний хүүгийн түүхэд бол одоо сайхан хантай, миний бэр бол алчиг бэр. Үнэхээр миний бэрийг бол бас бэрдээ баярлж явдаг. Миний бэр хүний их хэмжих бас эмчийнхээ ажлыг хийж байна.
ач охин саруул маань 3 дугаар ангид онц сурч байна. Дараагийн хүү нь Эрдэнэтрийн хөөс Тэнгэргээд залуу бий. Их сэргэлэн хөөрхөн хоёр нэттэй хүүмэн бий. Тэр минь одоо цэцэрлэгт явж байна. Эрдэнэтрийн тухайд бол миний хүү ээжигээ их баярлуулдаг. Их сайн хүү. Миний хүү бол засгийн газрын ордонд хэрэг ирлэх албанд миний хүү нэртэй төртөө засгийн газрын ордонд ажиллаж байсан. Хөгшөө зандаа бас баярлдаг. Хөгшөө заа миний хүү урилгаар одоо энэ ажлаасаа гараад миний хажууд ирээчээ гэдэг ингээд олон сайхан телевизэн гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Тэгээ миний хүү сайхан амьдарч байгаад ээж аав ер нь хүү охин хоёртаа баярлдаг шүү. Дараагийн хүү болохоор Төмөн Дэмбэрлээ. Миний хөргөнчих мундаг хөөрхөн. Тэгээд одоо охин маань Нанди Эрдэнэ багангийн багш. Миний хөргөн бол бас миний хүү телевизэд ажиллаж байна. Бас нэлээд олон телевизэд ажилласан. Нэлээд туршлагатай. Чих зөөлөн хөөрхөн хүү миний хайртай хүү. Нанди Эрдэнэ маань бол Төмөн Дэмбэрлээ эхнэр, миний охин, ихэр охины минь отхон охин. Нанди Эрдэнэ багангийн багш. 1-р анги, 2-р анги, 4-р ангийг төгсгсөн. Одоо декрет аваад миний охин төрөх гэж байна. Хөөрхөн Мишель гэдэг нэг хөөрхөн сэргэлэн шар охин би Төмөгийн. Тэр маань одоо цэцэрлэгт явж байна. Дараагийн хөргөн бол Базар Архичаа гэдэг хөргөн байна. Миний хүү байна бас. Их мундаг сэргэлэн их мундаг хөөрхөн залуу бий. Миний залуу бас юунд ажиллаж байна миний хөргөн. Нийслэлийн хөрөнгө оруулалтын албанд инженер хийж байна. Хөргөндөө хайртай, хүүхдүүдтэй бүгдэнд нь хайртай. Миний Базар Архичаагийн эхнэр болсон миний охин хүний их эмч бас миний бэртэй адилхан мэрэгжилтэй хүний их эмч охин би. Одоогийн байдлаар бол миний охин хүүг гаргаад хүүгээ гэртээ харж байна. Миний хүү Базар Архичаагийн хүү төр мөнгө бол одоо 8 сартай хөөрхөн мүлхэд шулганаад ээж аава хайртай гэсэн үг хэлээд хөөрхөн явж гин. Тэгээ их баярлж байна. Бурхандаа болон олон түмэндээ өр хүүхдүүдтэй бүгдэнд нь үнэхээр их баярлж байна. Ээж хүн гэдэг бол үнэхээр хүүхдүүд нь сайхан явахаар хамгийн аз жаргал тэр л байдгийг би үнэхээр мэдэрч байна. Миний хүүхдүүд үнэхээр битээр баярлуулж байгаа. Үнэхээр би энэ сайхан ирчээрээ миний хөгшин битээр урт наслана гэдэг би үнэхээр найддаг. Үнэхээр би урт наслана гэд боддог. Яагаад гэвэл хамгийн гол нь мөнгө биш, өгж авахтай гол нь биш. Үнэхээр хүүхдүүд минь элэг бүтэн, үнэхээр зөв замаар, үнэхээр сайн яваад л үнэхээр ээж аав нь өдрөөс өдөрт залуужиж, өдрөөс өдөрт баярлж явдаг юм аа. Тэгээ хүүхдүүдтэй их баярлж байна. Бас ахтай их баярлж байна. Бурханд маш их баярлж байна. Дахин хэлмээр байна. Бид нар ээж аваасаа долуулаа. Алтан гац шиг ганцхан ах минь 6 эмэгтэй бид 6. Тэгээд 7 бурхан шиг бид долуулаа байхгүй юу? Үнэхээр одоо долуулаа элэг бүтэн байна. Аав ээж минь үнэхээр сайхан сэтгэлтэй учраас дээрээс бид нарыг хараад дандаа бид нарын зам дардан байдаг. Үнэхээр бид нар өнөр өтгөн олуулаа болж байгаа. Маш их баярлж байна. Тэгээд бас өнөөдрийн нэвтрүүлэг авч байгаа та нардаа ч гэсэн баярлалаа. Тэгэд энэ байр бол миний ээжийн байр. Манай ээж энэ хотод ирээд энэ байрыг авсан юм. Тэгээд энэ байрыг аваад энэ байранд олон хүн амьдарсан. Яг энэ жижиг 2 өрөөтэй л да манай ээж. Эндээ далын жижиг өрөөнд миний ээж, манай дүү Чугу хоёр амьдардаг. Хотоос ээж маань ирсэн учраас манай би баах, манай бэргэн бас мундаг хүн байдаг. Ах юм авгаа их сайхан түшиг тулгууртай биднэрт ээж болдог. Их сайхан хүн байдаг ахтай гэд. За би нэг сайхан дурсамжийг бас ярихыг хүсэж байна. Мэдээж би чинь 1990 онд чинь би чинь 8-9 ингээд байсан юм байна. Тэгээд ер нь бол би 7 дугаар ангиас эхлээд Монголын Москва радиотой бол загтлаар харилцдаг. За Москва радио нь болохоор яг Москвада байрладаг Монголын радио байсан. За Москвагаас ярьж байна гэдэг ингээд монголоор цацдаг. Одоо Москва болон одоо Оросын холбооны улс тухай үеийн за тэгээд Монголын найрамдлын тухай тэгээд тэрнтэй холбоотой Орос найрамдлын тухай, харилцааны тухай, улс төрийн эдийн засгийн тухай, нийгмийн соёл урлагийн тухай мэдээлэл өгдөг ийм радио байсан. Тэгээд энэ радиотой бол би харилцаад мэдээлэл солилцоод одоо хүүхдэл хэмжинтэй хүүхэд насныхаа тэр бодол сандаг зүйлээ одоо ярилцаад 2 жил гарan болцсон. Москва радиогоос ингээд сард нэг надад нэг захиа ирдэг нэг нарийнхан юм урт
цэнхэр өнгийн захиа ярьдаг. Цэнхэр өнгийн захидал гэж бараг байдгүй. Цэнхэр өнгийн захидал авахдаа би амар их баярлдаг юм байсан. Тэгээд би яагаад тэрнийг захидал бичсэх бид бичснээ ч одоо бодоход ойлгох одоо сайн одоо яг юу захидалтаа нэг хайхтар юу бичснээ бас сайн мэддэггүй. Тэгэхдээ тухайн үед бол 1990 онд бол Оросын холбооны улс задраад перестройка буюу одоо өөрчлөлт байгуулалт гэдэг одоо нийгмийн шинжил системийн өөрчлөлтөнд орсон. За өөрчлөлт болж исэн. За Москва радиогоор болохоор дандаа энэ перестройка буюу өөрчлөлт байгуулалтын тухай ярьдаг байсан. Тэгээд энэнийхээ тухай сэтгэлийг тухайн Оросын холбооны ерөнхийлөгч анхны ерөнхийлөгч Михаил Сергеевич Горбачевт би захидал бичсэн байж байгаа. Тэгээд одоо Монголын ховдын тэгээ 3 дугаар 10 жилийн 9 дугаар ангийн сурагч гэдэг ингээд бичээд 8 жилээс илүү тэгээ захидал бичээд ингээд таны одоо энэ өөрчлөлт байгуул системийн өөрчлөлт байгуулалт энэ одоо зохион байгуулалтыг одоо би миний хувьд бол хүүхэд байхдаа би бол дэмжиж байна. Та одоо маш сайхан зөв зээл хийж байна. Энэ зах зээлийн нийгэм энэ чөлөө төрөлтөөний нийгмийг та шинээр ингээд зохион байгуулалтчд тий бүтцийн энэ системийг өөрчлөлт хийж байгаа нь бол таны зөв юм аа энэ гэдэг тухай нэг тиймэрхүү юм бичээд өөрийнхөө сэтгэлийг Москва радио руу явуулсан байсан чинь нэг өдөр би хичээлдээ явчаад өглөө хичээлд ордог байсан юм чи хичээлдээ явчаад өдөр цайндаа ирсэн чинь аав ич хоёр бүр гэртээ үлддэг байсан байхгүй. Тэгэхээр тухайн үеч оройн телевиз гарна өдөржин радио сонсдог байсан. Тэгээд бүр амар баярлцсан. Миний охин ороод ирлээ гэлцдэг. Амар баярлалаа. Би тэгээд аавыг ямар баярлцсан гэдэг анхудаа тэгж баярлжээ. Бараг тэгж одоо юу гэдэг юм сэтгэлэн догтлцсан байхын надад анхудаа хараад яаваа гэдгсэн чинь за чи наашаа суугаатах гэдэг. Тэгээд суусан чинь чиний тухай яриад яхаар хин миний тухай ярьдیں۔ гэдэг чинь чиний тухай сая энэ радиогоор ярьлаа. 11 цагийн мэдээгээр 11 цаг 10:30 гэлөө 11 цагийн мэдээгээр ярьлаа. Монголын тэгээд Ховд аймгийн 3 дугаар 10 жилийн тэгээд 8 9 дугаар ангийн сурагч одоо Сөрөнжөө өгтэй Эрдэнэчмгийн захидал гэж байгаа уншаа чиний захидлыг уншаад би бүр гайхаад яалтчгүй Сөрөнжөө өгтэй Эрдэнэчмэг гээ чи захиа бичсэн юм уу гэнэ. Тийм гэсэн чинь хүү яасан гоё юм бэ миний хүүгийн тухайд бүхэл бүтэн нэвтрүүлэг радиогоор гарлаа штэ аав нь сонсоод гэдэг бүр баярлаад ээж бүр тэнд баярлцсан тэн сууж. Тэгээд тийм үү гэдгсэн чинь чи захиа бичсэн юм тийм гэсэн чинь чи хэн захидал бичсэн гэсэн би Михаил Сергеевич Горбачев бичсэн гэсэн чи би чи юу бодож тэр чиний захидлыг тоож уншина гэж яаж мэддэг вэ? Гэхдээ Москва радиогоор дамжаад миний захидлыг аль биесээр очихгүй ч гэсэн сонсгож болдог гэж би сонссон болохоор бичсэн юм аа гэд. Тэгж ярьж гин өгсөн чи тийм гээд боги холдороо. Тэгээд юу яагаад амар баярлцсан. Тэгээд юу яасан? Угтсан. Тэгээд би бүр амар аавч хэрэг баярлуулсан дааж би өөрөө баярлаад бүр гараад ингээд сонсож гарсан чинь бүр амар нэг гоё бүр ингээд ямар нэг ялалт байгуулсан юм шиг амар гоё баярлаад. Тэгээ удахгүй нэг сарын дараа ч лөө 20 хоногийн дараа Москва радиогоос надад ийм хайрцагтай бэлэг ирсэн. Тэгээ тэр бэлгэнд нь болохоор ийм модон дээр ингээд төрөл бүрийн одоо нэг Оросын холбооны улсын одоо навч цэцэг сэлцэн модон ийм аяга тавг халбах сэрээтэй ийм комто дээр нь Москва радиогын захидалтаа дээр нь Михаил Сергеевич Горбачевгийн гар үсгт зурцсан зүгээр Горбачевийн открытката тэгээ талархлын ийм захидал надад ирж ирсэн. Тэгээд би чав ирдэг хүсэн чинь бүр амар баярлаад тэгээд хойд одоо гээ битэрл байсан санагдах юм гээ тэгэл харж үзэж харж ирсэн л байх л гэж бодож байна. Тэгээд ээж бүр тэр модон тавгаа тэр чинь их гоё нийлхээ цэцэг мэдсэн болсон гоё юм байгаа юм чинь. Тэгээд тэрийг одоо хараад аавч өөр амар баярлаа дараа нь манай гэр бүлд хэрглэж мэргэлж байгаа тэгээд итгэлэгдээ дуусах шиг боллоо. Тэгээд тэрийг дурсамжийг одоо ярихад их таатай байна. Аавч хоёрыг одоо айхтар баярлуулж ирсэн түүх юм болов уу гэж яг зөв хүүхэд насны учраас тэрийг дурсахад бас таатай байна. Миний дүү өнөөдөр сайхан явж байгаа. Манай дүү цөөхөг бол одоо манай гээм өнгөт хоёр бас сайхан авч явдаг. Ахан дүү нартай баярлж явдیں۔ Тэгээ дүү нартай би хүтэнд нь хайртай. Дүү нарыг бахархаж явдаг. Миний дүү нарыг сайн яваа. За яг одоо ингээд жишээ нь өнөөдөр одоо манай миний доод хотын дүү Эрдэнэсгийн манай Эрдэнэбаатар энийг санаачлаад ийм сайхан нэвтрүүлэг хийгээд ингээд ахта ярилцлага авчаад бас их баярлж байна. Алсал сууга ангид байгаа манай Бат Эрдэнэ байна, Уянгав байна, Нөхөр Баачхан байна, Багийн ихнэр Анхаа байна.
Тэгээ энээр тэгээд танихгүй жоохон хүүхдүүд бүгдэнд ингээд бас санал хүсье. Одоо байнга л одоо бидэнтэйгээ холбогдож амар мэндийн минь асууж яадаг, ажлаа хамжилт хүсч яадаг, дүүнэртээ бүгдэнд нэг баярлаж явдаг. Одоо Солонгос улсад байгаа манай оюун цэцгийн Батцаа явна. Бас байнга надтай ингээд харьцаж яадаг. Амар мэндийн мэдж яадаг. Ах トゥ нартай дандаа холбоотой баяр яст болгоноор дандаа ингээд мэдсгээ дэвшүүлж яадаг. Ингээ бүгдэд нэг баярлж явдаа гэх. Тэгээ тав дүүнэр бахардаг. Боршны авлаар хэдэн сайхан хүргэн дүүд над заяасан. Манай Дорзог байна, манай Мөнхөт байна, манай Ээги байна. Ингээд энэ дүүнэрт бол одоо бүгдэд нь хайртай. Тэгээд дэмдээ дээс ирчэндээ гэдэг чигээд хідээлээ одоо нэг атгсан гар шиг ингээ сайхан цаашдаа ажиллаж амьдрах болноо. Та бүгдэд нь ирүүлэхийг хүсье. Дүүнэртэй хайртай шүү юм байна. Боёнт голоо бүгдээрээ дуулъя. Монгон навалага хаяаласа морангалемен орасалата мохсастай алтай одихас мярандан орасадаг бохоятамен эдемзо овинчамбаса кэтечорсаса уямтамине форматлцсан юм яац юм? Тийм үү. За. За дахиад эхлүүлчих. Жиргээ өмнөхүүдийн өөрөө шууд устгах яриа за. За. Анхаарал тавьсанд баярлалаа. Шүү ярих гэдэг. Өөр яриа олдохгүй шүү дээ. Асуулт хариулт биш бол дууслаа шүү дээ Эрдэнэтраа. Ингээд оо. За. Чугу маш хад жаргалтай байгаа. Тэгээд одоо манай хань юм. Үл ярих юм аа. Одоо би нэг байрны бослоо. За тэгээд юу асуух гэлээ? Зөндөө бас их яриад амжаагүй маа. Санаанд зарим нь ордгоо бүр боодгоо. Би нэг ээж сая аавын тухай ярьсан. Одоо ээжийн тухай ярьж байна. Тормоогоо авах юм уу? Тормоогоо авчих.
Хонтойгоо авчих. Тарутаг авчих. Хонтой ийш явчих. Юуныг гүнжийн сүм гэдэг энэ тэрэлжийн энэ рүү байдаг энэ сайхан газар. Гэхдээ юм ихлээгүй байгаа шүү дээ тий. Тийм. Яаж яг ахынхайг бодож ясныг хэлчихлээ шүү. Нийт үнэ хэлчихлээ шүү дээ. Тийм байна. Одоо нэг устгах чинь шүү дээ тий. За мэдсэг баярлснаас устгахаараа за би ахаад эхэллээ. За ингээд манай могийн их сайхан хүргэн Чи өөрөө яриач. Би одоо би ямар юм. Манай гэр бүл ярьдаг. Үгүй манай л Чи бүгд ярьчихсан шүү дээ. Миний нөхөр одоо нөхөр. Одоо юуг нөхөр. Хийдэг хүн байна. За машин сайхан застаг муу хатан махан дарагддаг хэлэх юм. Айда мөгөө бүгдээр. За. Таны Одоо шууд эхэлчих юм уу? За намайг Сүрэнжүү оюун эрдэнэ гэдэг. Алуу. Тийм юм. За намайг Сүрэнжүү оюун эрдэнэ гэдэг. айгуу тийм. За дахиад эхлэе. За намайг Ив санаа гэдэг. За дахиад эхлэе. Болох уу? Тэнийг хэсгийг л оруулна гэсэн тий харж байгаа. Загсаач. Тэр чөөрэ тэлтэгээ татлаа. Өө нэр нэг юу. Зарим нэг юм болох хоёрыг шууган цаг хасаараа. Зарим нэг юм хасаар бас хотлоо юм ярьсан байж магадгүй шүү. Зогсчих битээ урд дүн гүйлгээ. Би. Наараа бичээд байгаа юм. Бичээд байгаа юм. Дараараас мис ашиглах. Нэнтэй зөө. Тэгээд түмээ уурч юу юм. Багтдаг байсан тэгэл. Тиймэрхүү гой дурсамжууд бас зөндөө байт юм аа. Тэгэл Тэгээд тэгээд нэвтрүүлэг бичдэг хийж байгаа энэ явдалд маш их баярлж байна. За